Хүмүүний сэтгэл бий, бодол бий, алд бий гурав өөрөө чандамлан байж энэ долоон хүрд хөгөөчгүй чинь өөрөө тэгш байна. Сэтгэл багтаж байгаа зүйл бодолд хурж, бодолд байгаа зүйл үг үйлдэл болдог. Үг үйлдэл болж гарган байж сэтгэл өөрөө амгалан болдог. Бас л чандамланж байна шүү. Тэгж тийм байна. Нэхэр хаан юу дутаж ямар арга аргачлан таарах вэ гэхээсээ урдаар нөхцөл нь бүлд байна уу, төрд байна уу, өөрт нь байна уу? Хүүгүн чиний хэлээд байгаа жамын зүй тогтол гэдэг чинь жамын өөрийн томьёо байх. Энэ сэтгэл, оюун, алд бие гурав чинь орон зайгаа үүсгэн байж чиний заяа хөг учиг чинь сүнсэн сүлдтэйг тамирн намтайгаа тэр орон зайг л хаваалцаж байгаа байхгүй. Тийм үү? Тийм байна. Энгүүл сэтгэл бодол хосолсон цагт итгэл төрдөг. Итгэл байгаа цагт яадаг вэ? Өөрийн гих итгэл үнэмшилтэй нэгэн яадаг байх нь. Өөрийн гих ертөнцид өөрийн гих үзэл бодолтой. Өөрийн гих байр суурьтай. Тийм үү? Тийм. Тэр нь байгаа учраас бусдыг хүлээн зөвшөөрч дийлдэг байхгүй. Өөрийн гих үзэл бодолгүй нэгэн хэнэж үзэл бодлыг хүлээн зөвшөөрөхгүй. Өөрийн байр суурьгүй нэгэн хэнэж байр суурийг өмгөөлөн хамгаалахгүй. Өөхнөө хэлбэл эргэн болж боловсрж амжаагүй байна. Нийхэм нэгнээ бүтээж харилцаа нэгэнд ороход бэлэн биш байх юм шүү. Тийм байна. Ингээд ийм дутуу хөгөр дутуу сэрэхээр төртөөгөөч ноцолдож, бүртээгээс зуралдаж, өөртөөгөөч тэнэгэлзээд байхаар үгүй ямар бүтээн чадамж гарах юм. Хаан нь тэр амгалан нь ирэх юм. Юуны ард гарч барах вэ? Тийм байна. Тийм байна. Нэхэр альва хүүг зүйлийг хэлэлцэж, хуралдаж, эвлэж нэгтгэхэд дээдийн хоолнд нь хөвгөн жамайг ажихад бол чадамжин дээр тулгуурлаж тогтолцоо нэгж босгоод байгаа.